Сайн байцгаана уу? Хорвоо нэвтрүүлэг эхэлж байгаа юм. Японы Токио хотын дэргэд байгаа Йокохама хотоос энийг хийж байгаа тохиолдлын хэрэг биш. Яагаад? Яагаад гэвэл яг энэ хотоос, яг энэ бидний зогсож байгаа энэ бомтоос Японы шинэ ертөнц рүү гарсан тэр түүх эхэлдэг. Учир нь гэвэл Японд Мэйжи эра гэж 1868 онд эхэлсэн. Японы 122 дахь эзэн хаан Мэйжи гэж хүн эхэлж байгаа юм. Энэ тэгээд энэ 45 жил болсон энэ чухал хааны үе. Энэ Мэйжигийн энэ цагт Япон улс бол дэлхийд нэгдсэн юм аа. Тэгээд дэлхийд нэгдсэн түүх нь яг энэ бомтоос эхэлж байгаа юм. За энэ бол Канагава гэж муж Японч өөрөө 9 бүс 42 мууж байдгийн нэг нь энэ Канагава, тэрний нийслэл нь Йокохама. За энэ Йокохама бол Токиотой залгаа оршиг томоохон хот. Энэ булнг дээр үед Эдогийн булнг гэд нэрлдэг байсан. Одоо Токио. Тэр нь бас Мэйжитэй холбоотой. Мэйжигийн дахин шинжилгээний үеэр Эдо гэж хуучин нэрийг Токио болгосон. Тэгээ Токиогийн булан Эдогийн булан болгосон. Тэгээ яг энэ Эдогийн булангийн үргэлжилэл энэ Йокохама тэгээд хотод 1853 онд Америкийн Ахмад Пэри гэж хүний толгойсон 9 хөлөг онгоц ирсэн. Энэ бол Японуудад их том дохоо гэсэн арга хэмжээ болсон. Юкучи Фукузава гэж 10,000 йен дээр нэр тэр зург нь байгаа хүн соён гэгэрүүлэгч. Тэр хүний бичсэн номон дээр нэг өглөө басвал Йокохамад аимшигтай том хар хөлөг онгоцуд ирсэн байсныг хараад бүх японууд ихэд гайхаад шоконд орж исэн гэж бичсэн байдаг. Япончууд за дэлхийн ийм төмөр, ийм том хөлөг онгоц хийж байгаа бол бид их хоцорчээ гэсэн анхны тийм шоконд орсон арга хэмжээ болсон юм а. Яагаад гэвэл тэрнээс өмнө 220 жилийн туршид Японы өмнөх хааныхын үед Японы өмнөх 2-3 хааны үед Япон 220 жилийн туршид өөрсдөө тусгаарлсан байсан. За ингээд ийм хөлөг онгоц ирлээ. Ингээд Америкийн нэгдсэн улстай харилцаж эхэллээ. Ийм том өөрчлөлт хийсэн энэ түүхэн бомт дээр бид нар ирчээд байгаа юм аа. Ахмад Перигийн хөлөг онгоц 2 сар зогссон байгаа юм. Ингээд энэ Йокохама хотод үлд ажил төрөй хийсэн тэрний дараа. За 1933 онд энэ хотод бас Nissan компани ажиллаж эхэлж исэн байлээ. Тэгээ 2 жилийн дараа 150,000 машин үйлдвэрлэж рекорд тогтоож исэн байл. За өнөөдөр бол энэ Йокохама хот бол Япон улсын ажил төрийн бизнесийн их том төв, бараг ихэнх компаниудад өөрийнх нь төв офис нь байдаг. Ажил үйлдвэрлэлийн томоохон түүхийг өгүүлсэн ийм хот юм байнамаа. За, Ясаны тухай ярьсан төрөө энд ихэлсэн анх Датсу нэртэй компаниар машин үйлдвэрлэж эхэлсэн. Дашрам дэлгэд Ясаны GTR гэж юм. Энэ Ясаны машин одоо бол 340 км хурдлж байгаа. За, гэх мэтэр энэ Йокохама хот бол яг энэ болонгийн энэ Токиогийн болонгийн яг энэ бомтоос Японы сэргэн мандалт өнөөдрийн бидний мэддэг ажил төрчнүүдийн супер улсын яг тэр өөрчлөлтийн хэл хийсэн гэж бас хэлж болох юм аа. За та бүхэнд хорвоо нэвтрүүлгийнхаа анхны дугаарыг Японы Токиогийн болонгийн Йокохама хотоос эхэллээ. Баярлалаа. Thank you.